Аав дамба эрхэлдэг байсан. Аав дамба эрхлэхдээ алтан гадасны одоромжаа буулгаж зээрийн чаргайгаан холбоё гэж. Аадрын сүүлчийн солонго барьж чилбүүрийн бүзүүрт уяя гэж аав дамба эрхэлдэг байсан. Ээж дэмбэ эрхэлдэг байсан. Ээж дэмбэ эрхлэхдээ Өлзий тулагийн халагааны өргөс солгоныг түүе гэж, өвдөг шалбалсан чулууны өөрийн нуйлахыг үзье гэж ээж дэмбэ эрхэлдэг байсан. Одоо дахин алтан гадасны одоромжоо буулгах гээд аав минь явчихсан юм биш байгаа даа, алга байна. Өлзий тулагийн өргөс хулганыг түүх гээд ижим ирээгүй юм биш байгаа даа, эзэг. Мөнх усын орчлонгийн дутууг үрдэн бүтэн болгох гээд миний хоёр бурал.